Өнөөдөр сайхан байна, brother. Нэг хүн ороод. Сайн уу? 4 боллоо. Одоо би тэр Сайн уу? бүгдээрэнд нь амралтын өдрийн мэнд хүргэе. За, өнөөдөр цоо шинэхэн киногоо нээж байгаа Fantastic Production-ийнхаа найзуудаа бүгдээрэнд нь киноных нээлтийн баярын мэндийг хүргэе. Зуураа хэмээх нэгэн сайхан шинэ уран бүтээл яг одоо энэ цаг мөчид бас нээлт нь болж байна. Тэгээ бүгдээрэнд нь уран бүтээлийн амжилт хүсье. Дуун болохгүй юм шүү гэнэ. Аа, Дуун сонсохгүй юм уу? сонсохгүй байна. Өнөөдөр сайхан байна, brother. Одоо сонсогдож байна уу? Өнөөдөр сайхан Дуун болж ивэл болж ийн гэд бичээрэй. дуун алхаа гинэ. Оо, яагаад? Миний нотсон дуу. Дуу байна уу? Дуу байхгүй байна. Яна, энэ яагаад дуун сонсогдохгүй юм бол? Дуу байхгүй байна гэж. За, орой минь, орой минь. Чи надад юу Дуу гэдэг байхгүй юм гэдэг юм шүү. Дуун сонсогдохгүй байна уу манайхаа ч одоо. Болж байна гэж штэ хүм. Тэгвэл эхний хэсэг нь дууг болцсон юм уу? Дуу зүгээр байна оо. Дуу байдгүй. Бадамж тогтох баяраа энэ. Джери тоглоод байгаа юм уу? Зүгээр байна, болж байна, болж байна гинэ. А, Джери тэгж бичээд байгаа юм уу? Тийм. Тэгвэл Джери өмүүлж явахгүй юу? Дуу байдгүй л гэдэг юм. Хин бэ? Джери. Ямар муухай юм. Ямар байлээ бэ? Би тэрийг шууд шоконд орууллаа. Явж л яаш. Явж л байна штэ. Джери, чамааг та. Наа чи бүр өстэй ийм ийм зөв байхгүй. Ой, идрээ үзэж чинь. За, идрээ үзэж чинь үү? Ой, үзэж чинь нүгэр хоолоо бэлдэж чинь үү? Одоо ингээ орлоо шүү. Айл орохынхоо намны хаалтаа зүгээд гараа хариутгаад. За, өнөөдөр манай айлын хоол буудах багийн маань нэг гишүүн Джери маань ирж чадахгүй. Тэгээ сая ингээд муухай өмөлөд пост ичиж чинь те. Live өмүүлж байна. Дуу болохгүй байна маань гээд. Тий. За, тэгээ бид хоёр одоо Тэгээ Ариукагаа Ариукагаа хүлээж чинь. Ариука хаана явна асуух уу? Тэгдэ. Ариукагаа. За, тэгээд live үзэж байгаа хүмүүс бүгдээрээ идрээ оноо хоёрынхоо гэрт хамт яваад орё, хэдүүлээ хамтдаа. Сайхан гэрийн зааж өгөө та нартаа энд ингэж байдаг гэ сайхан зааж өгөөд орлоо одоо. Сонсогдож байна гинэ. Хурдан ороод. Хаана явна? Одоо яг маш л өнгөрч байна. Дөнгөж За, юу? бид хоёр хүлээгээд байна шүү. Тэр хүлээж- Live эхэлцүүлээж шүү. Чи live үзэж байна уу? Үзээгүй. Аа, чамтай шууд яриад яг яаж байна. Аа, би одоо ерөөсөө сэтгэл төрөллөгөө баруун эргээл тэгээд буцаж ирэл болчих. За, За, ц, ц, ц. Одоо сурууга центрээр явж гинөө. за. Комент жоохон хоцорч очиод байна. Наадах чинь тоглож байна. Дуу байхгүй байна. Сонсогдож байна. Сонсогдохгүй байна. Дуугүй л байна. Джери рекетлээд байгаа юм байна. ККК гинэ. Джери хотлоо өнөөдөр өөрөө нөгөө бид нартай хамт айл хэсэг боломжгүй болсон. Тэрэндээ болоод албаар бид битэрийг байж байгаа юм, өмүүлж байгаа юм байна. Дуугаа өгөөч гэдэг энэ хүмүүс ч одоо ямар сайн дуу байхгүй. Энэ дуу байгаа үстэй. Аа, энэ дуу хэлээд байгаа юм уу? За, ямар хоол хийсэн байгаа бол манай идэр жахлан хоол хийсэн байх хэвээр. Айлын хоол буудах гад явж байна. Өнөөдөр бас voice-тэй зуура кино нээлттэй хийж гин. За, тэгээд олон юм сайхан давхцсан гоё амралтай өдөр өнгөрч байна. Тэгээ өчигдөр бас өнөөдөр коронавирусын халдвараар одоо нэмж хүмүүс бүртгэгдсэн байгаа. Тэгээд тэд нар ямар улсууд байсан бэ? Надаар илүүлэх бүгдээрээ мэдчихэж байгаа бах. Одоо Оросд сурдаг оюутнууд маань Би сая тусгай оюутлогоо нисгээр ирж байгаа. оюутлогоо сургалтнаас ирсэн. Манай багш надад ийм ийм зураг бэлгэлсэн хараа. Үүх. Тэгээд сая нөгөө манайхан би сая багш нарыг байж байжгаад сая ирсэн байхгүй шууд. Гой зураг ааз. Ийм зураг надад бэлгэлсэн манай багш. Ястай гой зураг шүү дээ. Манай болор, номт болор гэдэг багш маань. Номт болор академи Болор гэдэг багш минь мэдгэлээ. За тэгээд Ямар хоолтой хүлээж байгаа бол гэхээс өлсөж байна гэнэ. Хүүш нэрэ яг түрүүчийн 7 хоногийн Жеригэнд очисон live ыг үзсэн хүмүүс байвал үзсэн үзсэн гэж бичдэг. Хэр их хүн үзсэн юм бэ харъя. Эсвэл like тар да. За энийг ээш нь тавьчих. Тэгээд би бас хин оонодо зориулаад нөгөө Age 20-с юм бэлэг авцсан байгаа. Age 20-стэй хамтран ажиллаж байгаа. Тэгээд оонодо зориулаад ийм бэлэг авцсан байгаа. Одоо оруулаад өгнө. Зүгээр аж цаг хожоод би бас юм ярьж идэхгүй Тэмка. Тэгээд тэглэх. Тэгэхгүй бол ариука ирэхгүй удаад байна шүү дээ. За тэгээд энэ Age 20-ийн гоё нүүр цэвэрлэгч энэ ингээд уруул болон нүдний будаг арилгагч. Тэгээд ийм гоё. Өглөөний өглөө энийгээр би нүрээ угаад энэ өглөөнийх нь байхгүй юу? Орой болохоор ийм цэнхрээр нь угаад. Сайн уу дүүнер маань гэж байна. Хин юм бэ? Бадрахт орж ах маань. Ээ. Аа Сэлэнгийн Баатраа. Баатрах маань. Баатрааха сайн уу? Сайн уу? Удахгүй уулзсан шүү. Темка хамарныхаа нусыг аваач ээ гэж байна. Яаж байгаа? Нустай энд нустай харагдаад байгаа юм байна л да. Нусгүй байна л да. Үдсэн үдсэн гин үдсэн гин үдсэн. А Баатрах бас үдсэн гэж бичиж байна. Аа. Үдсэн гин. Дуун алга байна гэдэг юм. Үдсэн хөөхөн шүү амжилт гин үдсэн штэ. Хосоо бол China хоол хашраасан штэ. Амттай л харагдаж байсан. Тэгэхээр одоо өнөөдөр За өнөөдөр идрээ маань ямар хоол хашраахыг хэдүүлээ одоо харъя. Манай идрээ айхтар шүү. Идрээ бүр яа гоё юм хийж байгаа хаа. Хамтдаа орж харъя. Юмнууд аваад хоёлоо буух уу? Ариун цэцэг. Хатагтай ариун цэцэг ирсэн болов? Үдсэн хөгжилтэй гоё байж байсан. Дараагийн 7 хоног та нар хинээд очисоо гэж бодож байна. Тэр хүнлэн цөмөрөө шууд бид нар залгая. Оно бич. За баярлаа. Хурдан орж ирээ орж ирлээ. Өлсөж үглээ штэ гинэ. Оно мундаг галзуу галзуудаа. Оно хоол хийхгүй. Хээ, гоё live болох нэ гин. А манай оног мундаг галзуудаа гэж юм. Аль байр вэ гин? Ариука чи өрөө дээрээ шууд live дээр уулзаад орчих юм. Ариука. Хаана? Юу цэцэрлэг төрөлхийн замраа авчихсан. Оо чи ч дөнгөж цэцэрлэг түрээлэн дээр явж байгаа юм уу? За хамтдаа оръё. Юу чи яг сан хотхон руу н ороод ирээ. Хаяг нь би хамаагүй хэлэх гээд байна. Саншайн гээд хотхон байгаа тэр лүү н ороод ир. За дуу зүгээр байна гэж байна. Дархны цэнгэл байна ТМК. Ха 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 дуутай л байна. Чи өөрлөг оруулж байна уу? Тэгж байна. Аа. Тэгэхгүй бол машин амар муухай байгаа шүү дээ. Доторхыг нь оруулаад. Сая Тимка За, болохоор 6 лагераас ирж байгаа байхгүй юу? Лагераас ирээд намайг миний сургалтын дээрээс аваад тэгээ битээр энд ирж байгаа. Тий, Тэгээ лагер яваад ирэхээр машин дээр зүгээр амар болчих. Наранслан болохоор дээлийнхаа сургалтын дээр суугаад Тий. Дээл ойд сурж байгаа. Би чи одоо бүр амар яаж байгаа шүү дээ. Гэтэ жоохон багштай жоохон загнуулаад л байгаа. Гэтэ дээл оёх чинь бас тийм амар ажил биш юм байна. Ер нь бол би одоо оёдлчдын зовлон үнэхээр ойлголоо бүр. Тэгээд нөгөө манай Тоогийн очоорой, Бархуу одноо дээр очоорой. гэн. За тэгээ лайвынхаа төгсөлт хинлүү очих. Ангийн охин Наран Солонгоо таньж байна уу гэн. Хин юм. Энэ машин хаалга төгссөн үү? Түгжээв шүү дээ. Байна уу? За 6600 хүн үзэж чинь жүжигчин ундрмаа агчинд очоорой гэн. Ундрмаа агчинд. Хаана? А хаад нангахгүй юм гэх юм. Ариука яг ямар машин дээр ирсэн чи? Оо, чи ийм машинтай болсон юм уу? Бууга шууд алхачих. Би нэг жижиг мемет ирсэн. Чи ийм машинтай болсон юм чи зарах чаа гинэ. За Ариука ийм машин зарах чаа мэ тэрийг харуулчих. Яана шууд уу. Яг тийм зарах чаа гэж штэ. Йоо ёо. Тэр энэ машиныг зарах юм биш үү? Юу н лаг дугаар мугаар тийм бэ? Амар амар. Төрийн машин навсаас л. За жүжигчин ган чимэгийн очиж болох уу? Бархуу одноо дээр очоорой гэн. Баатрхуу ахынд очиж хоол идээрээ. Наранслан 3 аялчин болоорой гэн. Баярлалаа. Хичээнэ. За энэ бүр тийшээ бүр яваад өглөө. Оо яалаа тэр дээрээс хараад. Яа, яста солиотой нараа. Манай Юу гинэ? Юу гинэ? Би татаадах юм та. Байж байгаа. Энэ хаана вэ? би би өлсөд байна, хурдан орж иргэнэ яана. За, зүүмэ болиулаад тахтай. Яа. За, юу яач? Манай оноо угаасаа энэ хар жоохон байхын л юм галзуу. Дээрээс орооч ээ, ор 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 гинэ. Нөө бэмбит өвгөн чи яач вэ? Хурдлаач ээ. Бэмбитээ хүн тэндээс ирж гэн. Сая нэг машин унаад юм. Чи машинаа салцсан үгүй эгүй зархачаан гинэ. За, ари цэцэг эндээс гүйж ирж байна. Аа яа. Яач вэ? Аа? Яасан гоё балгаа те. Ямар гоё нүрэ бодцیں۔ Джери тийм үү? биш Джери сая ингэнэ бүр дуу болохгүй байна, дуу болохгүй байна гэж бичээд бид хоёр бүр тэгсэн чинь Худлаа Худлаа албан үүм гэсэн биш. Өөрөө нөө өөрөө ирж чадхааргүй болсон. За, ингээд мундаг хоёртоо болд мөнгөн чимэг мөнгөн чимэгэнд очоорой гинэ. За. Юу За, гэсэн 8700 хүн үзэж байна. Оо, хөрхи код. Код нь юу юм бэ? Энэ ахын ангалаад өгөөч. Кодоор. Хариугаа ярьста хөөрхөн болцсон биш үү? Бодог модог юм. Амар бодлоо. Чи тэгтээ хөмсг нь ямар амар ургацсан тий? Ай ай, интернет унах чи шүү сая. Хөш. За, тэгээ зүг ахаас авалч. Интернет унах чи шүү сая. Тийм үү? Тий, хамаагүй яваад интернет унахаар шинжтэй. За, эдрэгийнхаа Одоо ингээ сүүлийн үеийн хөмсгөө ингэж боддог энэ тренд болсон байгаа. Хөмсөг дээш ингээ босцсон ингээ самцсан юм шиг те. эдрийн оноо хоёрын 300 мянга бэлэг авсан. Тий, манай хоёр чи 300. Одоо энэ live нэга төгсөл маргааш хинний очих. Өгч дараагийн 7 хоногийн амралт шийдээд Шууд явуулсан шүү дээ. те. Чи унж магадгүй шүү харин. Аа, лифтэн дотор тэгэн шүү нэрээ. За, 11. лифтэн дотор нэр. Энэ картгүй орж. Энд чи зүгээр орж ирсэн шүү дээ урд нь. Карт болсон мөлий. Яасан? Дээр ирэхэд зүгээр орж ирсэн шүү дээ. 6.5 юм. 9.6. Оо, 9.6 юм уу? Оо. Энэ нэр карт уншуулах юм уу? Энэ карта уншуулад 11 рүү гарах гэсэн. Урд нь ирэхэд зүгээр байсан чи юм болцсон юм байна те. Энэ зөвхөн Тэр нэг манайх дөрвөн дотор байхгүй. Аа. Тэгэхээр одоо айгуу л юм. Үүдэн үүдэн юу нэ? Өө, урал. Жижиг бэйдгүй. Өө, ямар баларсан юм бэ? За, за, энэ эдний оноо үзчих юм. Суугаач бид эдийг аваарай. Гацаад байна, гацаад байна, гацаад байна. Яач вэ? Галзуу юм аа, гацаад байна л гэж. Цогтоогийн очоорой гэж байна. Нэгдүгээр орц. Оноор залгсан чи өөрсдөө доо явж байна. Цогтоогийн очоорой гэн. Live хадгалаарай гэн. Хадгалнаа. Гацаад байна. За, энэ нөгөө лифтэн суух чиг болохоор сүлжээ жоохон унаад иж магадгүй шүү манайхаа. Бара бара. Яна, нэдрээ өөрөө буугаад иж авах хэрэгтэй юм биш нэрээ картгүй учраас тий. Килограмм нь ихтэй байгаа юм шүү. Цогтоогийн очоорой гэн. Дуу яачваа л гэд. Жижиг юу гэсэн сайн. Хөөхөн шүү. Хай, зүгээр байна, гацаагүй байна гэж байна. За, сүлжээ тэгтээ унаад манайхаа лифтэнд орохоор эдрээ оноо ирэндээ орж хоол будах га явж байна. Сайн байна уу? 11-ийн давхар руу гаргаад өгөөч. Эдрийг нь орох гэсэн чи. Ий болцсон юм байна те. Лифт. Зүгээр ирсэн. Аа, энэ яг Аа. Чи урд нь ийм карт унших шууд явчихсан. Аа, одоо карта. Дуучин ариун агчинд очоорой гэнэ. Галзуу оноо бууж ирээд аваач ээ. Бархуу одон чимэг хоёрынд очоорой. Та нар кино хийхгүй мүү гоё байна. Хөөрхөн шүү энэ хоёр дуу яасан бэ? Сүлдэн залгаад үзье. Хийж өгөн байхгүй. Дуу маш сайн сонсогдож байна. Оноо ёстой солиоруулах байхаа. ККК. За 15к болж ижил ормоор байна. Би шууд нөгөө сургалтын дээрээс ирсэн болохоор ямар ч нэг юу байхгүй ингэж гой боддог гэж. Үгүй би өнөө охинтой өнөөдөр гэртээ зурагтайсан байхгүй. Юу рекламны зурагтайсан. Тийм нэг. Ер нь өдөр болгон зураг авах гэдэг байгаа шүү дээ. Ой ой ястаа. Йоо сүлжээ. Яач вэ? Яач вэ? Йоо сүлжээ унаасаа. Ийш нь яг харуулах 600 болчлоо. Лифт нь сүлжээ унаа. Эднийх юм могоод. Өө! Эднийх юм могоод хичээд юм аа. Би чи амтас аа. Наа чи сая сүлжээ унаад гацчих юм би нөгөө харуулж чадсан юм шиг. За чичиг юм харуулж чадсан юм. Ой, За гараа угаана. Сүлжээ гайгүй наа. Гайг байна. Йоо сая сүлжээ унаад ачаа. Манай сайхан орчих хэрэгтэй байх. А? Сурч бараг орчих хэрэгтэй. Юу орчих вэ? Бай пайгаар явах юм уу? Аа бай бай. Аа. Бай пайгаар явах юм уу? За юу ийцэн. За гараа угаагаарай. А шууд 9000 хүн чинь 3000 болчихжээ. Гөө буцаад 8200 олчлоо. За маа бэлэг. За гурван маамад нь Аль би энийг та хоёр гуйгаа ич. Аха. Аа за яах. Хүй нам баг мó. Хүй сайн уу? Нам сайн уу? Яа яхаа ногдоод байгаа. За миний гарааг очих. За бүгдээрээ сайн уу? За гэрээ эзэн сайн уу? За өөрөг даалгавар аваад live аа эхлэх. Аа яа хөлсөнд гартал. За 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 за. Оо okay okay. Ямар хол хийж байгаа вэ? Аа энэ хоёр дээр би хийж гисэн шүү дээ. За манай эдрийн оноо хоёрын 300 энд байж гэн. 300 мянга. Эдрийн оноо хоёрын 300 мянга маань энд ингээд байж байна. За энэ бол манай ононгийн дүү номин та нар ичнэ танина. Ийм хөөрхөн яс мэлхийтэй болсон байлээ эднийх. Хүү яасан? Жоохноо сайн юу? Жохон ааштай нь унтаас ирсэн үү? За манай эдрийн оноо хоёрын том нь инхчил. За инхчлийг бол одоо наран солонго битэртэй нилээ хэдэн жилийн өмнө одоо фрута жуусны рекламанд тоглож исэн. Жохон багтаа тоглож исэн. За маа. Дийлгийг өгч байна. За цөмөрөө ингээ өнөөдөр бүгдээрээ нийлж наминг чадъя. Инхчил маань манай фрута жуусны битэрийн дуу байдаг YouTube дээр аль шиг аль бид аль шиг аль шиг аль бид гэх. Тэрэн дээр одоо жохон багтаа хэд хэд настай байлаа инхчилч? Ёстой нэг 5 6 тал байсан баг тий? 5 6 тал байсан баг. Дөрөв мөрөвтэй байсан юм уу? Дөрөв тийм л. Гуравтаа байсан юм байна шүү дээ. Яагаад зүр лай үзэг Аа манай хоёр ч зүгээр яриад яасан шүү. дээ. сайхан аян цай хийгээд л өгч байна. За гол нь нөхөр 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 л юм хийн шүү. Оноо. Тий тий чи сууч сууч. Энд чи энэ live ны гол утга учир нь. Тий тэр тэр та наа та. Аа эдрээ маань эдрээ маань нөө нэг өөрийнхөө нэрийн хоолыг хийсэн байна. Аа эдрэгийнхаас энэ хараа. Амар юм хам угаа. Зүгээр зөв би дэш харалгүй. Эдрэгийнхаас ийм гоё харагддаг байгаа. Энэ доор угаагаа тавьсан юм байна. Вау. Хоёр ч өглөө дугуй унаад байгаа юм. Тий. Дугуй унаад байгаа юм уу? Харин дугаацсан. Чи зураг орлцсон. Энэ хоёр маань өглөө дугуй унж байгаа юм байлээ. Цэцэрлэг мэл өдрөө. Хоёлаа нэг хамт унж байгаа юм уу? Үгүй ганцаараа ганцаараа. Үгүй. За маа. Энэ сайн амсаад. Эргүүлсэн байна уу? Аа, Өөрлөгөө 80 дээр реклам Ариукагийн нөгөө нэг юм уу заргасан. Машин заргачаа гэж. Дугаарыг хүмүүс хичээл энэ ямар азар. Чамаа заргачаа гэхэр нь би шууд за за харуулчих гэдэг. Би гэдэг бити яваарай гэд. Дэлхийн зовдлого тэгээ. Удаага яах вэ? 11900 хүн үзэж байна. За. Ямар муухай баг юм бэ? Юу гэсэн үг юм бэ наа? Жериг нь хэд болсон юм? Justin Bieber хий хоёр чи осож ямаа хоёр чи 33 хүрээд тагсан. Жери жери гэж хэд боллоо? 15 боллоо. Үгүй лүү? Черигийн дүү 13 900 ирсэн. А хамгийн дээд л 13 юм уу? За одоо Одоо 12 100 энэ тэгвэл. За тэгвэл өнөөдөр хараа ингэж байгаа бас зуура кино нээлттэй хийж байгаа бүгд Тийм шүү дээ, тий. Зуура кино нээлттэй баяр хийж байгаа. Надаас яах нартай баяр хүргэе. Эдрээ оноо хоёр өнөөдөр бас шин дууга цацсахгүй ч гэсэн шин дууныхаа сэдвийг бид нар ярилцсанаа. Аа. Тийм үү нэр юм уу? Юу? Шин дуу өнөөдөр юу яах юм уу? Аа. Манай нөхөр жоохон нарийн төсөө шараа юу да. Ээ, кинонд энэ хайрхан өдөр саасан гэсэн юм. За тэ сонь сайхан юу байна? Юу болтой ингээд гэртээ сайн ээжийнхээ үгийг хүсдэг. Кино дууссан. Кино нэрээ дууссан. Яас кино дууссан ямар вэ? Мэд хүнээс нэг эзгүй мэдрэмж төрсөн шүү Тийм үү? дээ. Тэгээ одоо манай хүмүүс ингээд зур юм ерөөсөө өөр суу муу үзэх болсон кино дуусаа баг асаахгүй. Хэлэхгүй үзэл тэгэл байж юм. Тэ тэр кино дуустдаг оройч өстө нэр бөө юм боллоо ш тэ. Кино дуустдаг орой зөөр монголчууд болоод Тэр чигээрээ уйлсан баха. чигээрээ энэ сайхан уулагтаад маргааш нь жуулаад хүмүүс нөгөөдөр нь жуулаад ингээл амьсгалаа тий. Одоо ингээд киноны нэг гоё юм тэгдэм да. Тий. Амьсгалаар аюу. Хүмүүс гоё яг тэгээд яг тэр нэг гарч байгаа үед бол цуцсан шил. за. За манай эдрээ ийм цутан шил хийсэн байна. Ариухгүй явж мэдгүй. Муухай хошин шүү гинэ. Гоё гэж болдго юм уу гэж. Сайхан нэвтрүүлэг байна гинэ бид гурвын нэвтрүүлгийг. Би чи ахыг чөр ирсэн. Жериг нь хосойд очиход би нэмэгдсэн юм аа. Уулын Жерри хамт ирэхсэйсэн чинь хүүхэд нь харах хүн байхгүй гэд. Дараагийн аль та хоёр хамт явна штэ. Мэдчихэж штэ. Ингээд нэмээд нэмээ явна штэ. Нэрээ. Одоо яваад нэрээ. Тэр штэ. Дараагийн дараа 7 хоногт цогтойд очих. Дараа нь цогтойд очих уу? Тэгээ та хоёр хамт явна штэ. Отгоогийн өнгө төр очих уу? Отгоо бас. Отгоогийн очиж болно. Эсвэл зогтойг очиж болно. Йоо, отгоо чинь очие. Би очсон шүү дээ. Очсон юм уу? 13 мянган хүн үзэж байна лээ. Эдрийн хоолуудыг харуулъя. Хүүхдүүд хүүхдүүд аваад очив. За энэ хараа ийм гоё дахианы мах чансан шүлэнд ийм гоё цутан хийсэн байна. Амт гэж тасархаа. Брокколитой цутан байна. Энд ийм гоё шинэ гооны салат хийсэн байна. Манай хоёр. Ажилтаа юм уу манай эдрээ. Гоё юм уу? Ахаа харин манад очие гэдэг та манад нэг очиж хоол идэх. Аа би ч юм байхгүй. Би чи юусээ юм янз бүрийн нарийн энд хоол мол хийж чадахгүй. Ариукаг малгайгаа ав гинэ. Зүгээрээ. Үгүй дөө. Ой, Үс нь ингээд лагцсан болохоор муухай гаад байна гинэ. Өмсчүүтэй айгүй муу. Ойлгоорой гэж. Би өмсч болох уу? Гойж юм гэж. Гүйж Тэгвэл би муухай харагдах гээд байна гэлээ. На зураг Би лав бүтэн амьдрал үзээд уйлсан гинэ. Айл малгайтай орж болдгоо штэ ариука л гэдэг. Айлд ороод ирчээд малгайгаа тайлаа. тайлаа. Малгайгаа аваа Монгол хүн байж. Малгайгаа аваач ээ энэ хажуу талын хүүхэн гинэ. За би авлаа. Өнөөдөр хоол идэхгүй тиссэн ч хоолны лай үзээ шууд хоол хийхээр шийдлээ. Тиссэнгүй гинэ нэг хүүхэн. Зүгээр яг би сайхан карантин хийж байгаа үед бол сайхан идчихлээ. Хүү тарах твэргээ аваад энэ корона ч гэсэн айгүй гоё яваа шүү дээ. Би чи кинонд тэр Тэр гайгүй шүү дээ. 24 жил турчаад буцаагаад 10 жил авцсан шүү дээ айгүй гоё яваа. Буцаад авцсан. Одоо нэ буцаага асч байгаа юу? Одоо авснаа. Зүгээр. Аа. Хас чадахгүй л юм биш. Цонхоор харуул да ямар гоё газар вэ гин. За би энтлийн цонхоор харуулъя. Манай хоёрынхоос үндэсний цэцэрлэг түрээлэн ингэж харагддаг байгаа. За байрны хэмжээ бол 126 амар байрны даа шүү. Метр квадрат нь бол тийм байгаа. За урагшаа харсан дөрвөн цонхтой, хойш харсан байрны танилцуулга шиг. За манай эдрэгийн брэнд дахиа. Алюминаар юм. Брэнд дахиа. За энэ бол өстой алдартай класс. Эдрэгийн брэнд дахиа. Би бүр уйлж идсэн юм. Тасархаа энэ нэрээ. Манай худаа юм ширээгээ томсохгүй бол өрхүү үнэн ширээтэй байгаа. Джерри ирсэн бол тэгээд бид дуусаа. Багтахгүй. Ширээ бол Джерри бид. Энд эдрээд нэг сандал тавьчихмаар байна. За ийм гой хоол хийжээ манай эдрээ. Зутан бол класс өнөг шүү. Зутан кал. Миний хот тэр ширээ очих. Тэр ширээ. Энэ хүүхдүүд юм өгсөн юм уу? Өөртөө орж ирэл идэд идэг. Одоо шүү дээ. Аа зөө зөө. Гой нэвтрүүлэг байна гинэ. Хоёр нэвтрүүлэг агаас бид гурын нэвтрүүлэг. Манай ясбалыг харуулсан юм. Хаана байгаа? Би чи бүл нэг тэр шүү дээ. Манай долоолоо олсон. Бидний ясн бэлгийн энэ байна. Хоёр ясн бэлгийн байна. Амар хөөрхөн өнгө. Савн яг зориултаасаа болохоор хөөрхөн юм бэ. Яваад энэ ил гарч мараад ирнэ тий. Тэ хөөрхөн гэрэл атгцсан. Халаагууртай байна. Усны халаагуур тавьсан байна. Энийг харин хоёр босоогор нь буруу дүрцэн байсан би тий. Харин тийм үгүй чи нөгөө анх өдөр мэдэхгүй. Энэ тэгээ шатчихсан байл шүү дээ. Тэгин тэгин. Уснаасаа ил гарч байгаа. Тэгээ шатцсан уу? Солисон уу тэгээд? За эднийх ингээ сайхан. Маа хэдүүлээ маа лайваар бүр нөгөө юу 100 бүр нөгөө очин заа. Лагер дээр очин заа. Бүр гадаа шорлог морлог хийгээд барбекю шараа те. За, юу вэ? Тавжи мавжи шарсан шигээ сайхан. За манай идрээ идрээгээр сонь сайхан юу байна? За, нам тайван байна да. Хачи одоо. Яса. Чи хоол идсэн. Гурван бүтээлийн сонь сайхан ойр юу вэ? За, ойрт чи нөгөө нэг дэлхийн нийтээр карантинлэгдэж байгаа цаг мөчид. Ер нь гэртэл байна да. Хоолны мастер болж байгаа. Гэтэ би нөгөө нэг ирчүүд их бас тогооч байдаг. Бүгдээрээ л гэр гэртээ тогооч байдаг шүү дээ. Тэгэж одоо эдрэгийнхаа энэ хоолыг яг энэ хоолыг би одоо үзэж байгаа 14 мянган хүнд амсуулмаар байна. Уулна. Калас шүү. дээр орж уйлж идсэн. Би бүр уйлсан шүү дээ. Тасархаа. Энэ багшаас том болсон. Хинтээ болсон болсон юм шүү дээ тий. Мөжиж аа. Оны 11 13 юм оны шин юм уу? 11. Оно 11 13 гэж шүү. Оног Instagram Хаяг хаяг. биш шүү. Follow. Ой, оно шиг чи би уцаа солиод Оно шиг гэдэг нь биш гэж шүү. ухаж байгаа шинэ Instagram нээгээд авчих. Одоо энд он Тэгээ хайцсан чи харин өстө санаанд айгүй олон мянгат болсон гэж. За, ингэ тэгвэл. Аа, идэрээ. эдрэх юм. Миний чинь идэрч ахлан 0305 гэдэг. Наач идрээ Instagram-а баг мэдэхгүй шүү. Оноос нэг жоох юм хийгээд л. Бүтэн амьдралын төгсгөлийг үзээд нэг мэдсэн юм чинь шоконд ороод ухаан алдсан байсан шүү. Маш гоё кино гинэ. Яана тийм үү? Би энэ Оддын бэсрэг наадамд орох юм уу гинүү? Эдэр жахлангаас сууж байна. Тэр болох байггүй ч мэдэхгүй байна гэж. Энэ жил одоо нэр яахан бол те. Наадам наадам. Үзэж байгаа хүмүүсээ бас өрн шүү гинэ. Мэдээж live ихэрч үзэж байгаа хүмүүс хамт л тэгэл очно гэсэн үг шүү дээ. Калас. Энэ дахиад хараа. Хөгжилтэй хүмүүс аа мундаг шүү гэж байна. юу амар болсон. Сая омогийн балконоор ордог бол калас. Ой тийм л хүн манай. Live дээр хүн ирэхгүй. Ер нь тэгэл Ганцхан дохоох дохоо. ер нь бол оноо л тэгж ойрлно. Ирчээд ариугаа мэдээж юм мэдээж юм гэдсэн чинь live үзчихсэн зохоор харсан. Гараа гараа чаа өсөд юм. Хоолны жороо хуваалцаарай эдэр чахлаа гинэ. Цаг нь 50 мянга. Аа хоолны сургалт орж болно. Яагаад яс мэлхий тижээх болсон бэ асуугаад өгөөч гинэ. Хоёр охин хоёр Монгол жороо дараа нь ширээн дээр. Манай хоёр охин айгуу сонирхоод ирсэн. Аха. Тэгээд ер нь амьд амьтанд хижээ гээд загас болохоор нөө ийш тийш авч явж болохгүй. Аха. Тэгээд юу яагаад ясмэлхий ер нь хүүхэн юм байна гэж. Тэр хүүхд ер нь гэхдээ амьтан тижээгээр хүүхд бас нөө гоё амьтныг хайрлах сэтгэлтэй болж иртээ. Хүүхд хүмүүжилдэг зөө. Нохоо авъя гэсэн чинь манай баг жоохон жоохтой. Нохоо ч бас арчилгаа ихтэй. Тэр нөө бааз шээж сургана гэдэг чинь амар хэцүү. Сайн өнөөдөр Тасаад шүү. хасаанаас гот юм уу? Өнөөдөр гарч байгаа шүү. Өнөөдөр Voice одоо эхэлсэн үү? Одоо эхэлсэн. Одоо яг готлоо. За бөөнөрөө тэгвэл voice үзэхөө зөмөрөө. Ардын буудын шиг л идрэгийн буудын гэл. Тэгэл үзэж явах та voice яриалаа. Ямар гоё юм бэ? Гой сайхан оз. Тэгэж юм тохиолдож байгаа юм. А хаанах. Энэ бол эдрийн жор. Хэлээд өгөөч л гэдэг хүмүүс. Аа. Хаанах юу юм бэ? Хотгон уу? Хаан гэдэг хотхон бэ хэлээд өгөөч. За тэгэл цэцэрлэг сүрэлэнтэй л орхон. Түрүүн Зогтоогийн очоор. анзаарахгүй юм бэ? Түрүүн баахан ярьсан шүү дээ. Зогтоогийн очоорой. Бүтэн амьдрал гоё шүү. Оно маань ёстой мундаг жүжигчин шүү. Улам их амжилт. Нутгийн ах, идрээ ах маань бас мундаг тогооч юм аа. Амжилт гинэ. Нутгийн ах гэж байгааг бодоход өвөр хангаа хүн бичиж явах шиг байна. Манай 39 асуу гэж жаасан. Энэ юм гоо чахаа. Мондөг авч тийш хураач. Одоо би бидний хот таван дээр дахиад тавьчих. Эхнэрийн заавар нэвтрүүлэгт хоёрыг орооч ороорой гэж байна. Хайр орсон. Тийм үү? Хайр орсон. Орцоо. Тэгээ яасан? Яасныг хэлэхгүй гарахаар нараараа гэж. Ямар ч байсан хог болсон. Аа? Ямар ч байсан хиймгүй юм болсон. Сүлдээ бүр нилээ хэрүүл болж. Нэг эвгүй юм болоогүй шүү дээ. Сүлдээ гуйсан зурагтаар хүмүүс үзэж байгаа шүү дээ хайр. Чимээ бүлтэй гэх. Би гэхдээ яасан? Орох юм бол идрээ ингээ ийм их гой гой хоолнууд хийдэг болохоор би очиж зөвлөгөө өгөх зүгээр суугаад ах юм шиг санагдаад. Аа. Тэгээд жоохон сонирхолтой болчихно. Угаасаа эдрээд нэг зөвлөгөө өгөхөр хэмжээний биш гэж. Идрээ надад зөвлөгөө авахар биш хүү. Би баг идрээс зөвлөгөө авахар. Зүгээр биш үү? Надад л амтаж. Хоол моо. Хамгийн яж. Гоё яана бүр хоол идмээр санагдчихлаа юм. За ингээд Юу энэ чам? Шарсан. Шарсан. өөрийгөө танилцуул. Тэгээ хоолн дээр амар гоё юм. Гомдтой юм тий. Өнөртэй юм тий. Хурам хурам дээр гоё. Хатан байгаа таа тийм. Цогтоогийн очоорой дараагийн лайваар. Одоо ингэхүү уцтай зогтоогоос отгоогоос асууж үзье. Аль нь зөвшөөрөх нь үү? Тэгээ тэр айлд нь очив тхөө. Тгийг ингэ. Хоёр очив шүү дээ. Хүү энэ хүүхэн чи хорд амт энэ төр тусаад нас бараагүй юм уу? Жоок. Жоок гинэ. Жок гинэ. Номин явсан. Номин шүү дээ чи. Номин байна. Тэгтээ гоё ягаас да ингээ байж хаар. Би тэгтээ нэр юу яасан шүү дээ. Чиж мочод л шүү дээ хүмүүс. Манай кино яг нэг 24 дугаар анги нь гарч дуусаад. Тэг миний утас ингээ бүрстэ улаасаа. Амар их мессеж ирээд. Би нэг өмнөх лайв дээр хүмүүс угаасаа нөгөө киногоор өгөх юм уу яах юм гэж асууадсан байхгүй. Тэгэхээр юу гэж киногоо задруулах хэлэхгүй шүү дээ. Үгүй ээ уламжлалын эмч одоо хүргэлдээ олж байгаа юм чи юу гэж өгөх хөвдөө юм хөвдөг ярьж байгаа тийм өгөхгүй юу гэсэн чинь та ингэж хүн хуурж болд юм уу болд юм уу гэд амар загнасан шүү дээ. Би миний утсан нэрээ тэгээд кино маань гоё шинтэж үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээ дараагийн 7 хоногт хамтдаа идээд явцгаах нь. Тийм гоё контентыг бас хүргэсэн манай Боловсрол. Times телевизийн хамт олонд баярлж Эдүү байгаа. time too. Тэгээд бас тэр кинонд ажилласан бүх уран бүтээлчдэд баярлж байгаа. Би тэр гоё пост тавьсан байгаа шүү дээ. Тэр өдөр баярлалаа бүгд нэгээд. Тэгээ бас одоо хэдий бид нар коронатой байгаа ч гэсэн нөгөө хөдөлгөөний хэмжээний шоу voice маань бас л үзэгчгүй мөртлөө яг үзэгчтэй юм шиг уур амьсгалтайгаар шууд хүмүүс дамжуулалтаар үзүүлээд бас гоё шууд дамжуулалтаар үзүүлж штэ тэгээ. Тэгээ voice show бас хүргэж байгаа. HD Монгол телевизийнхэндээ баярлж байгаа. За тэгээд одоо ингээл фантастикийн маань бас олон анги кино хийлээ. Одоо сая зураа гэдэг кино нээлттэй хийж чинь өнөөдөр бас сайхан баяртай байна. Бас тэгээд нөгөө нэг боловсролын бас нэг гоё цоошин шоу гараа. Аа тийм. Аа нөө бурхны авдар чи ирлээ гэдэг үү? Тэр өстө хөөрх юм байл тийм. Эхний дугаарын үзэлт агуу гоё сонирхолтой байна. Надад урилга ирсэн. Маргааш гарна үстэй тэр чинь. Маргааш. Чи орох юм уу? Орно. Танд танд 7 хоногийн. Дугаарт орох юм уу? Темп турлах ирсэн үү? Үгүй ээ одоогоор юм яагүй. Оо нэ. Харин тийм ээ. Нутгийн идрээ он хоёрт ад жаргал хүсье. Баярлалаа. Тий, нутгийн хоёртоо гин. Дараагийн 7 хоногт манад ирэлтээ лагер дээр гоё шордог хийж Хаяа өгье. ингээ би ингээ чинзаадад идэв шүү. Баярмаа гинүү? Окей, баярмаа гэдэг. Voice эхэлжлээ, voice-о үзцгээ гин бид. За таалагдав. Таалагдлаа үгүй бол асархаа гоё. Манай хоёр ч дээр идсэн тий. Бид эд нэг бараг 11-ийг алдаад тоолоод байсан. Аа гоё юм байна. Танаас заавал өнөөдөр жорыг авч ирсэн юм байна. Үгүй бол танах хонно. Бид чүгүүх тараа байж ах уу? Бид дөрөв гарчаад ирэх үү? Бид дөрөв гарлаа гэж. Би хүүхдээ аваад ирсэн. Нэг мөр энд. Нэг мөр. Тэгээ бид хоёр өстө жороо авч үзэх болно. За 11 мянга болцсон. Voice гэлцсэн юм байна. Хайрт орсон. Тэнд байгаа. Дараагийн хүнээ. Тий залгаад асууч. Цогтоо Зогтоо юм уу? Эсвэл отгойн нэгэнд нь та хоёр юу гэж бодож байна? Отгойн шууд зогтоо юм. Аль зөвшөөрснөд нь л очие тий. Залгаад үзье. Өнөөдөр дагаа явчих. Карман далгуу. Үгүй дээд дээр Сарл гүрдгийн карман. Анх нөгөө нэг жерийн гэрхтэн За отгоос асуугаад үзье. Отгоо өөрөө дараа яг тэр ирээрээ дараагийн айл руу эдрэгийнх рүү бүгдээрээ явах уу гэдэг тэр тгий. Тэгээ уул нь жирээс хамт ирэх байсан. Тэг хүүхдийг харах хүн байхгүй байна гэдэг. Утсыг хилээд өгдөө. Хотон дээр утас наад дээр чинь байх ёстой шүү дээ. Чи ингээ харуулчих утаснаасаа. Үгүй би Энд байна. би хийчих. Гүү. Гайгүй байна. Гайгүй. Та цамцан дээр ацгүй. Харин би чинзотчлоо. X түүцийн чинзоо гэх нэг алдартай дүүмэн дандаа ингээ бүтлгүүцтэй. Би хаяа бас тэгэх гээд идэм аа. Хүү отгоо өөдөөс таслаад шүү дээ. Оо тийм үү. Эсвэл утсын хүүхдэн барьсан тоглож. Тий, эсвэл тэгж байгаа. Яг тэгдэж шүү. Би бол яг тэрийг аюу санаад тогтох. Надад хүмүүс амар залгах юм байна. Манай хүн юм үзэж байгаа. Таслаад. Манай охин бол хин ч өссөн шууд авчдаг шүү. Тийм үү. Аваад яриад яваад. За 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 өөрөө хоол игээд өөрөө хөдрөөд өөрөө хөдрөөд өөрөө хоол игээд өөрөө хөдрөөд байж байна. Манай отгон туйтын яриа хурдлаарай. Яс хүүхд нь авсан байна уу? Яг тэгнэ. Хаа бид чи яриа. Байна. Тэг хүүхд нь авсан байна. Юу гэнэ? Тийм ээ яг хүүхд нь. Хүүхд нь утсыг авчихсан. Байна уу? Намун гоё уу гэж. Намун гоё юу? Өө бүр жоох нь авсан юм шүү. Байна уу? Аа, отгоо юу? Темка байна. Нэгэн цаг тайзан дээр хамтдаа жүжиглэж явсан ангийнх нь найз нь байна. За бид live хийгээд энэ 7 хоногийн нөгөө эдрийн оноо хоёрын дөрөв хоолоо идээд live хийж байна. За энэ 7 хоногийн амралтын өдөр Танад очиж болох уу? гэрт очие. Дээрээс нь хоёр найз нь баг хүүхдээр нь очиагүй байгаа. Найз айлын эрг амралтын өдөр очивол чи хүлээж авах уу? Okay. За тэгвэл эрг 7 хоногт очие отгоо. Тэгээ бид нар Арука, Жери, Идрэ, Оно Нэмэгдээд явж байгаа. зургуул очиж штэ. Хамгийн сүүлд очих айл бүр алхна. За okay. Отгоо тэгвэл. Хамгийн сүүлд очих гал 10 хэдүүлээ очих юм шиг бараг. Okay, отгоо минь тэгвэл эрг амралтын өдөр уулзъя. Байна уу? Байна уу? Хагасаа бүтэн сайн айл нэгэнд найзаа ярьж байгаа танаа бас боломж цаг завыг асууж байгаа болёо. Олоод олсон чинь жоохоо ирж бодоод. Okay. За. За их чи хот бот шүү. Шууд хоолоо захиалаад явчихна. Ямар Найз нөгөө нэг чамд захидаг нөгөө нэг гоё. Ногоотой цуйван, манжинтай цуйвангаа захий шүү. Их ч гоё гэртээ хот бот хийдэг болсон байх. Арука хот бот гинэ. Ариука хот бот гинэ. Би ажил саяхан очсон. За okay найзаа бүгд энэ хамттай өдөр уулзъя. За. За ингээд Темка Марслон Ариука гурав өнөөдөр эдрийн яам хоёр дээр ирээд сайхан хүүхдүүдтэй тойрч сууж байгаа бид нэг хоол болоод байж байна. Манай номин тэнд идээ сууж байна. Айдын хоол амттай гэж одоо ардын ч үг шүү. Сайхан үг шүү. Айдын хоол амттай гэж үг байдаг тийм. Тэгээ бид нэг айдын хоол уудад амттай гэдэг нь амар гоё юм. Тэгээд Дараагийн амралтын өдрөөр дараагийн амралтын өдөр отгоо Отгойг нь очихоор боллоо. Ийм сайхан халуун хоол цагаар дайж байгаа. Эдрээ найзтай түүний гэр бүлд баярлалаа. Энэ дайвыг үзэж байгаа бүх хүний нэрээр баярлалаа. Аа баярлалаа. За одоо тэг бүгдээрээ voice үзэхээр боллоо. Ингээд Тэгээ ана эдрээ хоёроос бас сэтгэлийг сонсъё манай хоёр. хамт явах юм уу дараагийн лав? Явна үстэй. Яах вэ? Хашаа. Айл. Өдөө урьж байгаа нь явна шүү дээ. Явъя одоо явъя да. За тэгвэл дараагийн лавд уулзцгаая. Тэгээ одоо бид нар ингээ сайхан хоолоо идчихэд араас нь дараагийнхаа Баясаа бас үзнэ. хоолуудаа идэнэ. Идрээ битээр дараагийнхаа юмыг бас энэ аягандаа хийн. За тэгээ манайхаа бүгдээрээ дор бүрнээ ариун цэврээ сахиараа бид тайвшрах болоогүй байгаа шүү. Энэ коронавирусын ард монголчууд бид бүхэн гарах болноо. Тэгээ яг ийм халуун хоол цагаар дайсан эдрээ оноо хоёртой баярлаа. За зөвхөн баярлалаа. Баярлалаа. Нэрэ тусгай нислэгээр маш олон Оросд сурдаг оюутнууд маань ирээд манайхны тоо нэмэгдсэн байгаа шүү. Дор бүрнээ хичээгээрэй. Бүгдээрээ амны хаалтаа зүүж ариун цэврээ сайн сахиарай. Баяртай. Баярлалаа.